За та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе. За 7:04 мэдээллийн цаг минь эхлэхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн мэдээллийн цагаар санхүүгийн зохицуулах хорооны үнэт цаасны газрын ахлах референт Инхбаатар хөрөнгийн зах зээлийн хөгжил, бодлого зохицуулалт, шинэ бүтээгдэхүүний талаар мэдээлэл хийхээр хүрэлцэн ирсэн байна. За Инхбаатарын хувьд бол Монгол Улсын их сургуулийг бизнесийн удирдлагын чиглэлээр төгссөн. За мөн Япон улсад бол эдийн засгийн чиглэлээр магистрийн зэрэг хамгаалсан. За санхүүгийн зохицуулах хороонд бол 13 жил ажиллахтай. За хөрөнгийн зах зээл, үнэт цаасны салбарын бодлого, хяналт зохицуулалт, за санхүү хөрөнгө оруулалтын судалгаа шинжилгээ, хяналт шинжилгээний чиглэлээр ажиллаж байсан юм туршлагатай албаагч байгаа. За мөн хөрөнгийн зах зээлийн хөгжилд макро эдийн засгийн бодлогын үзүүлэх нөлөөний талаар бас нэлээд судалгаа хийж олон улсын сэтгүүл нийтүүлж байсан юм туршлагатай төрийн албаагч байгаа юм байна. За ингээд Инхбаатарыгаа одоо микрофонд урьж байна. Тэнд нь өглөөний мэндийг хүргье. Санхүү зохицуулах хороонд бол 13 оноос хойш ажиллаж байна. Тэгээд өнөөдөр та бүхэндээ хөрөнгийн зах зээлийн хөгжил, бодлого зохицуулалт, шинэ бүтээгдэхүүн гэдэг сэдвээр бол одоо өнөөдрийн сургалтаа эхлэе гэж бодлоо. Гурван агуулгын хүрээнд л товчхон бас мэдээлэл өгье гэж бодлоо. Хөрөнгийн зах зээлийн хөгжил, өнөөгийн нөхцөл байдал, за хөрөнгийн зах зээлийн бодлого зохицуулалтын арга хэмжээ, шинэ бүтээгдэхүүн үйлчлэгээ гэдэг бол одоо гурван агуулгын хүрээнд бол хичээлээ эхлэе та бүхэндээ. За хөрөнгийн зах зээлийн өнөөгийн нөхцөл байдлыг бас ярихаас өмнө бол ер нь нийт бас төрийн албаагч зөвхөн одоо хөрөнгийн зах зээл санхүүгийн салбараас гадна бол олон төрлийн бас мэргэжил ажилттай хүмүүс оролцож байгаа болохоор бол ер нь яг санхүүгийн системийн бүтэц гэж ямар байдгийг талаар бас мэдээлэл өгөхийг бол бодлоо. Ер нь санхүүгийн системийн бүтэц гэдэг бол гурван одоо зүйлээс бүрдэж байгаа. Санхүүгийн зохицуулагч байгууллага, санхүүгийн зуучлагчид, санхүүгийн зах зээл гэж бол одоо гурван зүйлээс санхүүгийн систем бол бүрдэг бол байх нэ. За энэ дээр бол гол бас нэг анхаарах зүйл нь бол шууд санхүүжилт болон шууд бас санхүүжилт гэж бол ярьж өгдөг. За шууд бас санхүүжилт нь ямар одоо учиртай юм бэ гэх юм бол одоо та бүхэн мэдж байгаа банк гэж бол арилжааны банкнаас бол зээл бол авдаг. Тэгэхээр бол банкны хувьд бол өөрөө зуучлагчийн үүрэг гүйцэтгэхэд за сул одоо чөлөөтэй мөнгө өрнгийн илүүдэлтэй одоо талаас мөнгө өрнгийн хэрэгцээтэй талд бол зээл бол олгож байгаа. Тэгэхээр энэ бол зуучлагчийн үүрэг гүйцэтгэхэд явж байгаа одоо талыг бол шууд бас санхүүжилтийн одоо схем гэж авч үздэг. За нөгөө тал тэгвэл шууд санхүүжилт гэж юу гэлж байгаа юм бэ гэх юм бол энэ л хөрөнгийн зах зээлд бол илүү холбоотой байдаг. Өөрөөр хэлэх юм бол та бүхэн бас одоо дуулж исэн байх аж ахуй нэгжмэн бол хөрөнгийн зах зээлээр дамжуулаад олон нийтэд бол одоо IPO буюу одоо хувьцаагаа санал болгоод мөнгөн өрнг бол татдаг. Тэгэхээр энэ одоо схемийг бол шууд санхүүжилт бол хэлж байгаа. Өөрөөр хэлбэл ямар нэгэн банк гэдэг юм уу зуучлагчгүйгээр өөрөө тухайн одоо аж ахуй нэгжмэн бол хувьцаа одоо компани бонд гаргана гэдгээр санал болгоод хөрөнгө оруулагчдаас мөнгийг бол татдаг. Тэгэхээр бол энэ санхүүгийн зах зээл, санхүүгийн систем гэдэг бол шууд бос санхүүжилт, шууд санхүүжилт гэдэг хоёр талаас бол бүрддэг. За энд бол зохицуулагч байгууллагын хяналт тавиад санхүүгийн зуучлагч нь оролцоод санхүүгийн зах зээл гэдэг маань бол ингээд ороод явдаг байх нэ. За энэ хэсгээр бол бас санхүүгийн ер нь хяналт зохицуулалтын хэлбэр гэж үл байдаг. Тэрэнд бол олон улсад бол ийм дөрвөн төрлийн л одоо хэлбэр байдаг. За энэ мэн бол анх 2008 онд анх болоод их 30 улсаас болоод яг энэ санхүүгийн хяналт зохицуулалтын одоо тайлан нь бол гарч ирсэн. Энэ дээр бол ерөн одоо олон улсад бол хяналт зохицуулалтыг яаж ямар хэлбэртэй болох вэ гэдэг үл энэ тайланд бол дурдсан бол байдаг. Тэгэхээр эхний арга бол ер нь одоо институционал буюу одоо салбарын хяналт зохицуулалтын арга гэж байгаа. Хоёрт нь бол чиг үүргийн, гурав дахь нь нэгдсэн хяналт шалгалтын одоо арга, хамгийн сүүлийнх нь бол хосолсон хэлбэртэй гэж үл энэ дөрвөн төрлийн бол одоо хяналт зохицуулалтын арга хэлбэр байх нэ. За тэгэхээр энэ слайдн дээр харж байгаа чинь бол манай Монгол улс маань бол эхний одоо арга хэлбэрт нь бол багтаж байна. Тэр энэ одоо арга хэлбэрүүд ямар онцлогтой байдгийг гэхээр бол салбар гэхээр за манай улсын хувьд одоо жишээ авах юм бол за Төв банк маань бол одоо мөнгөний орлогыг хэрэгжүүлэхээс гадна бол банкны одоо салбарт бол хяналт зохицуулалтыг хэрэгжүүлж байгаа. Тэгээ нөгөө талд бол банкнаас бусад санхүүгийн салбарууд, хөрөнгийн зах зээл, даатгал, банк ус гэдэг бол энэ салбарууд дээр бол одоо санхүүгийн зохицуулах байгууллага маань бол хяналтыг үл тавьж байгаа. Тэгэхээр энэ салбараас хамаарат зохицуулж байгууллагыг тодорхойлж байгаа арга хэлбэр бол салбарын хяналт зохицуулалтын арга хэлбэр гэж үздэг байх нэ. За удаагх нь бол чиг үүргийн гэж байгаа. За энэ дээр ер нь ямар улсууд байна гэвэл бас Европын улсууд бол байна. За зарим нэг одоо Өмнөд Африкийн улсууд бол орж ийн. Тэр энэ арга хэлбэрийн хувьд бол тухайн бизнесийн байгууллага маань өөрөө ямар одоо төрлийн ажил үйлчлэгээ явуулж байгаа. За жишээлх юм бол одоо хөдөө аж ахуйн салбар, эсвэл одоо барилгын
одоо бүтээн байгуулалт, санхүүгийн үйлчилгээ гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ бизнесийн төрлөөсөө хамаарат тухайн одоо хяналт зохицуулж байгуулга нь бол олон байх боломжтой. Тэгээ энийг бизнесийн төрлөөгөө дагнаа зохицуулж байгуулга нь бол олон одоо байх боломжтой. Арга хэлбэрвэл чиг үүргийн гэж үл авч үздэг байх нэ. За гурав нь бол нэгдсэн хяналт шалгалт гэж байгаа. За энэ дээр та бүхэн бас энэ хүслэгтээс одоо харахад бол за Европын бас Герман одоо Канада байна. Тэгээ ялангуяа бол энэ Азийн орнууд бол байгаад байгаа. Япон, Сингапур одоо Солонгос гээд. Тэр энэ улсуудад ер нь яагаад энэ нэгдсэн хяналт шалгалт одоо илүү давмгаалаад байна гэх юм бол ер нь сүүлийн жилүүдэд бол ялангуяа энэ 2008 оны санхүүгийн хямралаас хойш одоо яг нэгдсэн хяналтыг бол хэрэгжүүлэх нь зөв юм байна гэдэг үлчиг хандлага бол гарч ирсэн. Яагаад бол санхүүгийн байгууллага маань бол өөрөө одоо хөгжөөд ирэхийн зэрэгцээ бол зөвхөн нэг компанигтай хамааралтай одоо олон одоо санхүүгийн байгууллагууд бол бий болж байгаа. За групп компани одоо хэмжээнд бол хүрхүйц томордог. За дээр нь бол санхүүгийн бүтээгдэхүүн үйлчлэгээ нь өөрөө илүү нарийн болоод ирэхээр зөвхөн одоо нэг салбараас илүү олон салбарыг хамаарсан одоо ийм бүтээгдэхүүн болж хөгжиж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хяналт шалгалтыг бол яг нэгдсэн хяналт шалгалтаар бол одоо нэг зохицуулагч байгуулах хийгээд явах нь бол зүйтэй байна гэдэг бол ийм сүүлийн жилүүдэд одоо хандлага бол дамгаалж байна. За сүүлийнх нь бол энэ хоёр одоо туйлт гэх юм уу. За одоо хососмол одоо арга гэж байгаа. За энэ дөр бол Америкийн нэгдсэн улс бол байгаа. Өөр бол хөнгөн зах зээлээр хамгийн одоо өндөр хөгжилтэй бол орны нэг. За энд бол яагаад ийм ганц энэ ус байгаа юм бэ гэх юм бол тухайн яг хууль тогтоомжийн одоо сахин мөрдүүлэх, за хэрэгжилтэд нь хяналт тавих, хяналт шалгалтыг хийх одоо яг эрх үүрэг нь бол үнцаасны хяналтын хороо гэж байгаа. Үнцаас тэгэхээр энэ байгуулалт нь бол гүйцэтгэдэг. А нөгөө талд нь бол одоо Финдра гээд бас яг энэ үнцаасны компаниудаас одоо гишүүнчлэлтэй өөрийгөө зохицуулах байгууллагын статустай энэ байгууллага бол гишүүдтэй бол одоо хяналтыг бол тавьдаг. Ялангуяа бол одоо гишүүн үнцаасны компаниуд за ажилтнууд нь бол ёс зүйн одоо дүрмийг бол сахиулдаг. Ёс зүйн талаасаа бол хяналтыг бол өөрийнхөө одоо гишүүдтэй мөрдүүлээд явдаг. Ийм одоо хоёр хэлбэртэй учраас бол ингэж бас нэрлсэн бол байх нэ. За тэгэхээр санхүүгийн зах зээл, санхүүгийн систем гэдээ бол ярьж байгаа. Тэгэхээр ер нь бол санхүүгийн доктортой эдлийн зөвлөл гэж бол улс оронд бол байдаг. Манай улсын хувьд бол бас 4 одоо байгууллагаас бүрддэг. Монгол банк, санхүүгийн зохицуулах хороо, хадгаламжийн даатгалын корпорац, сангийн яам гэдэг бол 4 байгууллагаас бол бүрдэж байгаа. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол өөрийн одоо эрх зүйн байдлын тухай хууль гэж бол байдаг. Энэ дөр л үндсэн 4 чиг үүрэгтэй. Санхүүгийн зах зээлийн доктортой эдлийг хангах, санхүүгийн үйлчлэгийг зохицуулах, хууль тогтоомжийн хэрэгжилтэд хяналт тавих, хөрөнгө оруулагч үйлчлүүлэгчдийн эрх ашигыг хамгаалах гэдэг үндсэн 4 чиг үүргэл хэрэгжүүлж байгаа. За нөгөө талд бол төв банк бол байгаа. За мэдээж бол мөнгөний бодлого бол хэрэгжүүлнэ, үндэсний валютын доктортой байдлыг бол хангана гэдэг бол ийм үндсэн чиг хэрэгжүүлэхээс гадна түрүүн хэлсэнчлэн банкны салбарт банкудад бол бас хяналт шалгалтыг бол хийдэг, сул шүүрлэг олгодог. Ийм одоо чиг үүрэгтэй бол явж байгаа. За сангийн яамны хувьд бол төвсийн бодлого, татврын бодлого бол хэрэгжүүлнэ. Дээр нь санхүүгийн зах зээл даатгалын салбарт бол бодлогыг хэрэгжүүлдэг бас ийм давхар үргэлж гүйцэтгэдэг. За хадгаламжийн даатгалын корпорацийн хувьд бол ялангуяа одоо банкны хадгаламжийн 20 сая төгрөг хүртэлх бол даатгаж байгаа хуулиараа одоо ийм эрх үүрэгтэй. Гэт ийм 4 одоо байгууллагаас бол бүрддэг бол байх нэ. Тэгэхээр доктортой эдлийн зөвлөл нь өөрөө ямар үүрэгтэй гэх юм бол тухайн одоо улсынхаа санхүү доктортой байдлыг бол хангахтай холбоотой зөвлөмжийг гаргах, бас эрсдлийг үнэлэх, ингээ шаардлагатай тохиолдолд зөвлөмж тухайн гишүүн байгууллагыг хүргүүлээд ингээ мөрдөөд ажилладаг бол ийм гишүүнчлийн статустай ийм зөвлөл бол ажилладаг байх нэ. За ингээд хөнгөн зах зээлийн хөгжлийн бас түүхэн үе шатлаг бол орё. Тэгэхээр яг хуу манай улсын хувьд бол анх одоо энэ хөнгөн зах зээл маань бол ер нь 90 онд бол одоо засгийн газараас төрөөмчдөд үйлдвэрийн газруудын хувьчлалтай холбоотойгоор анх 90 онд бол үүсчихсэн. Тэгэхээр энэ хөнгөн зах зээлийг бол ер нь 3 үе шатанд бол хувааж авч болно гэж бол бид бол харж байгаа. За эхний үе шат бол сая хэлсэнчлэн анх 90 онд бол одоо хувьчлал бол хийгдээд 91 онд бол хөнгөн бирж маань бол анх бол байгуулагдчихсэн. За ингээд өмч хувьчлууд маань бол бас эрчимтэй болоод явагдаа төрийн өмчүүлдэг газрууд маань биржид бүртгэлтэй болоод бол ийм үйл яваад анх бол 94 онд бол үнцаасны анхны хууль бол батлагдаад үнцаасны хороо бол байгуулагдчихсэн. Ийм одоо эхлэлтийн одоо анх үе шат гэж бол хувааж үзэж болох нэ. За ингээд 95 онд бол хамгийн анхны одоо үнцаасны 2 дахь зах зээлийн үйл арилжаа бол эхэлсэн. За мөн үнцаасны компаниуд, брокер дийлинг компаниуд ч бодоо гишүүнчлэлтэй болж бол эхэлж ийлээ. За ингээд энэ үеийг бол 2 дахь үе шат бол гэж бол үзэж авч болж байгаа. За энд бол ямар нэгэн бас яг бүтээгдэхүүн бол байхгүй байсан. 2001 онд бол хамгийн анхны одоо бонд бол энэ хөнгөн биржтэй бол гарч исэн. За ингээд 3 дахь үе шат маань бол ерөнхийдөө 2005 оноос бол эхэлсэн.
2005 оноос одоо 25 он гэдэг нэг 20 жилийн хугацаанд бол авч үзэн болно. Тэгэхээр энэ 3 дахь үе шат маань ер нь бол өсөлтийн үе шат. Одоо идэвхжлийн бас үе шат гэж бол нэрлжүүл болохоор байгаа. За 2005 онд бол хамгийн анх бол Монгол одоо Шилхэн гэдэг компани бол IPO хөнгөн биржээр хийж илаа. За ингээд 13 онд бол үн цасны тухай хууль маань шинжлэгдээд за үүнийг дагсан дүрм журмууд бол бий болоо. Зохицуулалтын орчнууд бол сайжраад. За ингээд 2021 онд бол бас биржин бус зах зээлийн эрх зүйн зохицуулалтыг бий болгоод за энэ 21 оноос эхлэлтэйгээр бол 23 24 он гэдээ бол бас томоохон хэмжээний реформууд бол явагдаад. За ингээд ер нь энэ үе шатыг бол нэг өсөлтийн үе шат гэж бол бас нэрлжүүл авч болохоор байгаа. За ингээд бас нэг гол нэг үзүүлэлт бол байдаг. Ер нь бол олон улсын валютын сан, Дэлхийн банк гэдэг бол энэ байгууллагаас бол хөрөнгөний зах зээл санхүүгийн салбарыг бол хөгжлийн одоо үзүүлэлтийг бол тооцдог аргачлалыг бол боловсруулсан бол байдаг. За энэ нэг олон үзүүлэлтүүдийн нэг одоо үзүүлэлт нь бол санхүүгийн зах зээлийг гүнзгийрэлт гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэг жишээ болоод бол ер нь манай улсын банкны салбар хөрөнгөний зах зээлийг бол аваад үзэж байна. Тэгэхээр энэ графикаас ер нь харахад бол за зах зээлийн үнэлгээ гэж бол яг байгаа. Энэ мэн бол манай хөрөнгөний зах зээл дээр юуг авч үздэг гэх юм бол хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй за 164 компани бол байна. Тэгэхээр энэ компаниудын хувьцааны хаалтын ханшийг нь бол одоо үржүүлээд гаргадаг бол энэ тоог зах зээлийн үнэлгээ гэж л бол авч үзээд байгаа. Тэгэхээр энэ үнэлгээ мэн бол одоо дотоодын нийт бүтээгдэхүүн эзэдэх харьцаагаар нь авч үзэхээр бол 15.4%-тай 25 оны жилийн эцсээр бол гарч ийн. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ үзүүлэлт маань юу хэлж ийнэг бол тухайн одоо хөрөнгөний зах зээл маань хэр одоо зах зээл нь одоо тэлсэн юм бэ, багтаамжтай байгаа гэдэг үлнийхэд бол харуулж байгаа. Тэгвэл банкны салбарын хувьд бол одоо банкнаас олгосон зээлийг дотоодын нийт бүтээгдэхүүн харьцуулсан харьцаа бол байна. Энэ маань бол 48.6% бол гарч ирж байгаа. Тэгэхээр нэг сүүлийн 10 жил харахад бол банкны салбар нь илүү дамгаалцсан. Энэ зээл бол илүү өндөр дамгаа хувьтай бол явж ирсэн гэдэг бол харагдаж байгаа. Түрүүн одоо хэлсэнчлэн бол нөгөө шууд бас санхүүжуулалт гэж ярьж байгаа. Тэгэхээр шууд бас санхүүжуулалт маань бол илүү дамгаажуул явж исэн бол сүүлийн жилүүдэд ялангуяа 2021 оноос эхлээд бол бас энэ хоорондын үзүүлэлтүүд бол хоорондоо бол бас их одоо зөрүү нь бол багасж байгаа. Бас хөрөнгөний зах зээл дээр бол тодорхой хэмжээний бас идэвхжил харагдаж байгаа. Аж ахуйн нэгжүүд маань бол одоо IPO хийх, компани бонд гаргах замаар бол санхүүжилт татах нь бол бас ихсэж байгаа гэдэг үл ийм эрг бас үзүүлэлтийг бол бас хийлжүүл болох нэ. За ингээд ер нь бол хөрөнгөний зах зээл дээр бол нийт 25 оны одоо жилийн эцсийн байдлаар бол ерөнхийдөө 497 бүртгэл зөвшөөрлөлтөд бол итгэхэд бол байна. Тэгэхээр үн цасны зах зээлийн тухай хууль гэж бол байдаг. Энэ хууль дээр мэн бол ер нь яг үн цасны салбарт ажиллаж байгаа одоо брокер, дилерийн компани, хөрөнгө оолтын зөвлөх, андеррайтер гэдэг бол ямар одоо этгээдүүд үн цасны салбарт ажиллана гэдэг нь бол хууль дээр бол тодорхой заасан байдаг. За ингээд энэ зохицуулалттай бас этгээдүүдээс тодорхой бас зарим нэг нь одоо онцлоод хэлэх юм бол биржид одоо бүртгэлтэй бол 164 хувьцаат компани бол байна. Үн цасны компанийн хувьд бол 50. За хөрөнгө оруулалтын менежментийн компани 38. За хөрөнгө оруулалтын сангуудыг яриад үзэх юм бол хамтын хөрөнгө оруулалтын 9, хувийн хөрөнгө оруулалтын сан бол 46 байна гэдэг бол нийтдээ эдгээр одоо этгээдүүд нь нийт 497 бүртгэл зөвшөөрөлтэй үн цасны салбарт одоо ийм этгээдүүд ажил үйлчлэгээ бол явуулдаг бол байх нэ. За хөрөнгөний зах зээлийн гол бас үзүүлэлтүүдийг бол ер нь өнөхөдөө ярив. Тэгэхээр түрүүн одоо санхүүгийн зах зээлийн гүнзгийрэлтийг бол авч үзлээ. Банкны салбар маань ер нь дамгаалж ирж исэн. Гэхдээ бас сүүлийн жилүүдэд бол энэ хоорондын гүнзгийрэлтийг одоо үзүүлэлтийг авч үзэхэд банкны салбар хөрөнгөний зах зээлийн санхүүжилтийн бас хоорондын зөрүү бол багасж ийн гэдэг бол харж үзлээ. Тэгвэл хөрөнгөний зах зээл дээр бас ер нь гол одоо үзүүлэлтүүдийг аваад үзэх юм бол 21 онд бол энэ зах зээлийн үнэлгээ гэж бол авч үзсэн нөгөө биржид бүртгэлтэй хувьцаат компаниудын хувьцааны тоог хамгийн сүүлийн одоо хувьцааны хаалтын ханшаар нь үржүүлж зах зээлийн үнэлгээг бол гаргаж ирж байгаа. Тэгвэл энэ үзүүлэлт маань бол 20 онд бол 3 одоо их 80 төгрөгийн хэмжээтэй байсан бол 2024 онд бол 13 их 80-аад за 25 онд бол 13.8 гэдэг бараг одоо 14 их 80 төгрөгийн хэмжээнд бол хүрсэн байна. Ингээд 20 онтой харьцуулахад 4.6 дахинд бол нэмэгдсэн. За өнгөрсөн одоо 25 оныг өнгөрсөн онтой харьцуулахад 6.6%-аар өссөн ийм хэмжээтэй бол өсчүүл ирж байна. За ер нь бирж дээр бол бас энэ бүртгэлтэй топ 20 компани одоо зах зээлийн үнэлгээгээр нь бол индексжүүлдэг. Тэгээ топ 20 индекс гэж байгаа. Энэ индексийг аваад үзэхэд бол бас ер нь 2021 оноос бол бас юм огцсон одоо зах зээлийн үнэлгээ топ 20 индекс бол өссөн байна гэдэг нь бол бас харагдаж байна.
За унцаас нь арилжааны хувьд бол мөн адилхан тодорхой хэмжээний өсөлтүүд бол бий болсон. 20 онд бол нийтдээ 65.4 их 80 төгрөгийн арилжаа бол хийгдсэн болвол 24 онд бол 1.5, за 25 онд бол 1.3 их 80 тэгэл бол ийм хэмжээтэй бол өссөн байна. 25 оныг бол 20 онтой харьцуулахад бол 20 дахин бол баг өссөн. Ийм одоо үзүүлэлтүүд бол гарч байгаамаа. За арилжааны одоо бүтээгдэхүүнээр наваад ангилаад үзэх юм бол компани бонд бол 25.5%, хувьцаа 21.8, хөрөнгө баталгаа зүүн цаас 28.3, хөрөнгө оруулалтын сан 14.3, засгийн газрын үнцаас 11% одоо үл эзэлж байна уу байна. За ингээд бас дараагийн слайдн дээр бол зарим нэг онцлог зүйлийг бол ярихад бол анх одоо хүнгийн зах зээлийг бол 3 үе шатанд бол авч үзлээ. Тэгэхээр 90 онд бол анх өмч хөвчлөл эхлэлтэй холбоотой бол эхний үе шат эхэлжсэн бол энд графикын дээр бол та бүхэн бас харж байгаачлан 91-ээс одоо 21 оны хугацаанд бол нэг 30 жилийн хугацаанд бол үнцаасны зах зээл маань бол ер нь л биржийн зах зээл гэж л одоо ганц зах зээлтэй одоо байсан гэж бол хийж болно. Хэдийгээр одоо хуулийн дээр зохицуулдаггүй буюу одоо биржийн бус зах зээл гэж байсан хэдиж яг энэ зах зээл бол бүрэлдэн бий болоогүй байсан. Тэгвэл 21 оноос бол энэ эрх зүйн зохицуултын орчин бол тодорхой болж ирснээр бирж болон биржийн бус зах зээл гэдэг бол одоо хоёр зах зээлтэй бол бий болсон бол байна. За тэгэхээр биржийн зах зээл дээр сая илүү онцлоод ярихад бол түрүүн хэллээ. Зах зээлийн одоо үнэлгээ, үнцаасны арилжааны хэмжээнүүд ямар одоо ахиц дэвшилтэй байгааг бол харууллаа. За энэ слайданд бол биржийн бас одоо нийт арилжааг аваад үзэхэд бол түрүүн өсөлчлэн бол 1.3 их 80-ийн одоо нийт үнцаасны арилжаа бол хийгдсэн байна. За энэ дээрээс одоо бондын арилжааг бол одоо онцгойлоод аваад үзье. Тэгэхээр Монгол улсад бол хамгийн анх бол 2001 онд л одоо аж ахуй нэгжмэл компани бонд гаргаж ирсэн. За үүнээс хойш бол одоо 25 жилийн одоо хугацаанд бол нийт 27 компани 2.8 их 80 төгрөгийн үнийн дүнбэхий 56 бондыг бол одоо гаргасан байна. За бондын үлдэгдлийн хувьд бол нийтдээ 800 орчим тэрбум. За дундад жигөөч нь бол 16. Хугацааны хувьд бол 1 жилээс 3 жилийн хугацаатай гэдэг бол ийм одоо бондууд бол арилжаалагддаг бол байх нэ. За энэ дээр бас сонцлоод хэлэхэд бол ер нь та бүхэн бас харж байгаачлан 20 онд бол бас бондын арилжаа бол төдийлөн бас идэвхтэй байсангүй. Тэгвэл 21 оноос эхлээд бол бондын арилжаа бас биржийн зах зээлэл идэвхжсэн. За энд бол бас нэг бондыг бол онцлоод аваад үзэхэд бол Эрдэнэс 5 толгой бол одоо хаалттай хувьцаат компаниас маань бол анхны одоо төгрөг долларын одоо хосолсон ийм бондыг бол гаргаж ирсэн бол байгаад байгаа. За ингээд 22 23 онд бол бас арилжаа бол хангалттай бол байгаагүй. 24 25 онд бол бас бондын арилжаа бол идэвхжсэн. За 24 оны хувьд бас онцлоод аваад үзсэн бол нийслэл маань бол 500 тэрбум төгрөгийн бондыг бол олон нийтэд бол одоо идэвхтэй арилжаасан бол байгаамаа. За биржийн бус зах зээлийн хувьд бол бас онцгой энэ өсөлтүүд бол бий болсон. Тухайлх нь бол 21 онд бол анхны одоо биржийн бусын арилжаа бол хийгдэж эхэлж ирсэн. За 25 он гээд аваад үзэхэд бол та бүхэн одоо энэ слайдн дээрээс тодорхой харагдах бах. Одоо жил ирэх тусам биржийн бус зах зээл дээр аж ахуй нэгжээс гаргаж байгаа компани бондын хэмжээ, за үнцаас гаргачдын хэмжээ бол одоо тогтмол одоо өсөж үл ирж байгаа. Тэгэхээр энэ биржийн бус зах зээл гэдэг нь өөрөө ер нь бол олон улсад бол их төгөөмөл байдаг. Ялангуяа бондын хувьд аваад үзэх юм бол бондын зах зээл бол биржийн бус зах зээл дээр л илүү арилжаалагддаг. Ийм онцлогтой бол бүтээгдэхүүн бол байгаад байгаа. Тэгэхээр энэ биржийн бус зах зээл дээр одоо нийтдээ 200 одоо 25 оны жил хийсэн байдлаар бол 225 компаниас 7.2 их 80 төгрөгийн бол үнийн дүнбэхий нийт 464 бонд бол гаргацсан бол байна. За энэ бондуудын үлдэгдлийн хувьд бол 3.8 их 80 төгрөгийн үлдэгдэлтэй. Өгөөжийн хувьд бол 18.7, 10.100-ны 59 гээд доллар төгрөгийн хувьд бол ялгаатай. За мөн хугацааны хувьд бол 3-аас одоо 84 сар. За долларын хувьд бол одоо 1 жилээс 3 жил хүртэл гээд бол ийм онцлогтой бол байх нь байна. За энэ баруун талын бас хүснэгтэд бол ер нь ямар салбарын аж ахуй нэгжүүд энэ бондыг бол одоо гаргаж байна гэдэг бол харуулсан байна. Тэгэхээр ер нь яг уу ихэнх үедээ бол энэ банк ус санхүүгийн салбарын байгууллагууд бол гаргаж ирсэн бол одоо сүүлийн жилүүдэд бусад одоо салбарын ялангуяа одоо яг энэ бодит секторт ажиллаж байгаа компаниудын хэмжээ бол бас өсөж байгаа гэдэг бол ийм харьцаа үзүүлэлтийг бол харж болно. За тэгэхээр ер нь биржийн бус зах зээл гэдэг бол тавхан одоо энэ нэг
5 одоо 6 жилийн хугацаанд бол ямар одоо эрчимтэйгээр бас өсөж байгаа. Аж ахуй нэгжүүд маань бол энэ санхүүжилтийг бол биржийн буцах зээллээрээс ямар одоо татах энэ эрэлт хэрэгцээ байсан байна гэдэг нь бол эндээс бол харагдаж байгаамаа. За ингээд бол биржийн зах зээлтэй байсан бол одоо биржийн бус гэдэг хоёр зах зээлтэй аж ахуй нэгжүүд маань бол өөрсдийн бизнесийн одоо төрөл үйл ажиллагааны онцлогоос хамаарат биржийн зах зээл, биржийн бус зах зээл дээр аль зах зээлээс нь санхүүжилт татна гэдэг бол ийм сонголттой бол одоо болсон. За ингээд дараагийн хэсэг рүүгээ бол оръё. Энэ дээр бол ялангуяа зохицуулж байгууллагаас одоо энэ зах зээл дээр оролцож байгаа мэргэжлийн байгууллага, хувийн хөвшил, за мөн одоо бусад одоо төрийн эрх бүрхий байгууллагаттай хамтраад хамтын хүчээр бас ямар одоо арга хэмжээнүүдийг хэрэгжүүлсэн бэ. За үүний үр дүнд бол одоо сая ярьсанчлан хөрөнгөний зах зээлээр бас ийм эерэг үр дүнгууд гарч ийн гэдэг бол зүйлийн үр дүн юм а гэдэг бол бас онцлох нь зөв байх. Тэгэхээр энэ дээр ер нь сая яг өсөлт хөгжилт маань бол сүүлийн 5 жилийн хугацаатай бол сашгүй бодъё. Тэгэхээр энэ жилүүдэд ер нь тухайн жилдээ ямар одоо арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж ирсэн бэ гэдгийг бол бас онцлоод товч дурдъя гэж бодлоо. За 21 онд бол ер нь яг энэ аж ахуй нэгжээс хөрөнгөний зах зээл дээр санхүүжилт татах, одоо бонд гаргах, IPO хийх энэ зохицуултын орчныг бол илүү боловсронгуй, тодорхой болгож өгсөн. За үүний үр дүнд бол бас аж ахуй нэгжүүд бол тийм IPO хийх одоо сонирхол, идэвх сонирхол бол энэ ондоос эхлээд бас нэмэгдсэн. Мөн энэ онд бол одоо Монголын хөрөнгөний зах зээл байл маань бол энэ олон улс дээр одоо яг ийм хөрөнгөний зах зээлийг бас бол энэ тодорхойлдог. Одоо ажилтны жагсаалт гэж байгаа одоо FTSE Russell гэдэг бол Англи одоо улсын энэ олон улсын одоо энэ хөрөнгөний зах зээлийг бол ерөөхдөө ангилдаг, зэрэглэлийн тогтоодог юм бол байгууллага байгаад байгаа. Тэгэхээр манай улс маань бол 21 онд бол одоо албан ёсоор энэ ажилтны жагсаалтанд бол багтсан. За 21 онд мөн одоо анх одоо ногоон бондын зохицуултын орчныг бол одоо гаргаж байлаа. За ингээд 22 онд бол бас бодлогын чиглэл маань бол илүү за мэргэжлийн хөрөнгө оруулагчдын үйл ажиллагааг дэмжиж, за хөрөнгө оруулалтын сангуудыг бол одоо тоог нэмэгдүүлэх гэдэг чиглэл рүү бол орсон. За энэ үедээ бол хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалтын менежментийн компаниудын үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ зохицуулалтын дүрм журмуудыг бол бас илүү шинжилж, боловсронгуй болгож, за ер нь одоо зах зээлийн нөхцөл байдалтайгаа уялдуулаад, за олон улсад бас ямар одоо ер нь бүтээгдэхүүн чиглэл одоо байна. Энтэй нийцүүлээд бол бас илүү боловсронгуй болгосон. За үүнийг дагаад ч гэсэн энэ оноос эхлээд бол хамгийн анхны одоо ETF гэх буюу одоо биржээр арилжаалдаг сангууд бол одоо бий болж илаа. Мөн одоо би хөрөнгө оруулалтын сангууд бол идэвхжиж үл ирсэн. Бод ийм одоо онцлог бас жилүүд болж илаа. Мөн одоо дээр нь бол энэ хөрөнгө оруулалтын үнцаас гэж үл ярьж байгаа. За энэ маань бол товчхондоо юуг одоо хэлж байгаа юм бэ гэх юм бол бас та бүхэн одоо нэг одоо ипотекийн 6% зээл гэж үл байдаг. Тэгэхээр одоо та бүхэн хамгийн сайн мэдчихлэгчлэн бол одоо МИК гэж байгууллага байгаа. Тэгэхээр энэ ипотек орон сууцны 6% зээлтэй бол байгаа. Одоо энэ үйл хөдлөх хөрөнгө банкуудын зээлийг бол багцлаад үнцаас хэлбэртэй болгоод за тэрийгээ одоо үнцаасжуулаад одоо санал болгоод худалдаж байгаа бас нэг юм хэлбэрийг бол ерөнхийдөө хөрөнгө оруулалтын үнцаас гэж үл яриад байгаа. Одоо сүүлийн жилүүдэд бол бас яг энэ банкуд санхүүгийн байгууллага, бусад одоо санхүүгийн салбарууд байгууллагаас бол яг арилжааны одоо зориулттай олон нийт хөрөнгө оруулагчид зориулсан ийм бүтээгдэхүүнүүд бол бас гаргаж эхэлж байгаа. За энэ онд бол бас нэг онцлог зүйл бол маань бол одоо хөрөнгөний бирж мөр бол 100% одоо төрийн одоо мэдлийн компани бол байлаа. Тэгвэл энэ 22 онд бол бас хөрөнгөний бирж мөр бол өөрөө IPO хийж бол бас олон нийтийн компани болж исэн ийм онцлог бол бас түүхтэй. За 23 онд өний хувьд бол бас нэг онцлог зүйл бол уул уурхай бүтээгдэхүүний одоо тухай биржийн тухай хувьд бол батлагдаад уул уурхай бүтээгдэхүүн одоо нүүрс, зэс гэд энэ бүтээгдэхүүнүүд маань бол уулгын биржээр бол бас ингээ арилжаалагдаж бол эхлэх ийм одоо эрхцэн орчин бол бүрдсэн. За үүнээс гадна бол хөрөнгө оруулалтын төрөлцсөн банкны тухай хуулийн бас шинэ одоо зохицуулалтын орчин бол бий болж илаа. За 23 онд маань бол бас нэг гол томоохон одоо зүйл бол банкны салбарын реформыг бол дуртагаас бол салшгүй. Яагаад гэвэл 20 одоо 21 22 онд бас л эхэлтэйгээр банкны тухай хуулиуд бол өөрчлөлт ороод бол томоохон одоо системийн 5 банк маань бол IPO хийж олон нийтийн компани болоод бирждээ бүртгэлтэй компани бол болсон бол байгаад байгаа. За энэ одоо банкны салбарын бас энэ шинжилгээний хүрээнд бол нийтдээ нэг 478 орчим тэрбум төгрөгийг бол энэ 5 банк олон нийтээс бол татаад
72,000 гаруй одоо хөрөнгө оологчд маань бол бас идэвхтэй оролцож эдгээр одоо банкуудын хувьцаа эзэмшиж болсон бол ийм одоо үр дүнгууд гарч илаа. За одоо нөгөө зах зээлийн үнэлгээ гэж ярьж илаа. Санхүүгийн салбарын гүнзгийрэлт банкны хувьд одоо салбар хөргийн зах зээлийн хоёрын одоо салбарын хувьд бол энэ гүнзгийрэл дээр бол нөгөө багтаамж нь хэмждэг. Тэгвэл энэ одоо банкуудын IPO хийснээр бол энэ одоо зах зээлийн үнэлгээ 5.8-ийн 80 дээр нэмэгдээд энэ одоо шууд болон шууд бус санхүүжилтийн хоорондын зөрүү бол багасаад илүү одоо олон улсын жишгийнхаа дагаас хөрөнгийн зах зээл рүү одоо тэмүүлэх бас энэ зах зээлээр дамжуулаад санхүүжилт татах бас энэ эдгэх сонирхолоос нэмэгдэж байгаа гэдэг бас ийм эерэг одоо бас зүйлүүд бол гарч илаа. За 24 онд бол үнцаасны салбарын одоо гол чухал хуулиуд болох үнцаасны зах зээлийн тухай хууль, хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт орж илаа. Энд бол зохицуулагч байгуул маань бол одоо сангийн яам, бусад одоо оролцогчтой хамтраад бол эдгээр одоо гол хуулиудад бол бас усын хурлаар бол нэмэлт өөрчлөлт батлуулж ийм одоо амжилттай бол ажилласан 24 он болон жилүүд бол болж илаа. За бондс тогтвортой байдлын тайлаг нэрлэгдэж гардаг. Одоо сүүлийн жилүүдэд ялангуяа энэ тогтвортой байдал, тогтвортой санхүүжилт, ногоон одоо санхүүгийн зах зээл, хөрөнгөний зах зээл гэж яригдж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бол биржид бүртгэлтэй компаниуд маань бол ялангуяа эхний биржийн 1-р ангилалд бүртгэлтэй компаниуд бол заавал одоо энэ тогтвортой байдлын тайлан гаргадаг ийм зохицуултыг бол одоо бий болгож илаа. За 25 оны хувьд бол үнцаасны зах зээлийн тухай хуульд маань бол өөрчлөлт орсонтой холбоотойгоор бол шинэ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдтэй холбоотой зохицуултын орчнууд бол тодорхой болгож ирсэн. За энд бол үнцаасны зах зээл дээр арьжаалагдах хадгаламжийн сертификат, хувьцааны хамтын санхүүжилт, үнцаас зээлэг зээлдүүлэх, за олон улсын санхүүгийн байгууллагаас бонд гарах гэх мэтчлэн бас ийм зохицуултын орчнуудыг бий болгосноор бол эдгээр бүтээгдэхүүн хөрөнгөний зах зээлд бол бас гарах боломж бол бий болж илаа. За шинэ бүтээгдэхүүн үйлчилгээний одоо эхслэг бол оръё. Тэгэхээр 21 оноос эхлээд бол биржийн бус зах зээл бол бий боллоо. Ингээд хүн заасны зах зээл маань бол биржийн зах зээл, биржийн бус зах зээл гэдэг бол хоёр зах зээлтэй бол болсон. Тэгэхээр энэ одоо зах зээл дээр ер нь одоо үнцаас гаргахад ямар л одоо дүрм журм хууль одоо үйлчлэгийн гэдэг бол энэ слайдн дээр бол харуулж байгаа. За эхний хэсэг бол хууль бол байгаа. Үнцаасны зах зээлийн тухай хууль, компани тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль. За Монгол Улсын нийслэлийн Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулиуд бол ийм хуулиуд бол одоо өрдөгддөг. За магадгүй бас гайхаж магадгүй энэ яагаад нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль ороод ирвэ гэд. За тэгэхээр та бүхэн одоо мэдж байгаа ах зарим нь. За нийслэл бонд маань бол өөрөө бас бирж болон биржийн буцах зээл дээр бонд гаргаллаа. Засаг маань одоо бонд бас гаргаж байна. За одоо өчигдрийн хувьд одоо аваад үзэх юм бол бас аймаг маань одоо хамгийн анх одоо бас ийм бонд бол гаргалаа. Одоо анх дахь зах зээл ярилж байгаа нь бас амжилттай хийгдээд бол өмнө говь аймаг бол ингээд амжилттай бондол ярилж ялж байна. Тэгэхээр эдгээр одоо аймаг нийслэл засгийн газар бол бонд гаргахад энэ хоёр хууль бол бас хамааралтай бол байдаг. За ингээд яг биржийн бат зах зээл рүү ороход бол санхүүгийн зохицуулах орооноос баталсан үнцаасны бүртгэл, өрийн хэрэгслийн бүртгэлийн журам, хөрөнгөний бирж одоо Улаанбаатар үнцаасны биржийн хувьд бол өөрийн одоо бүртгэлийн журмууд байна. За биржийн буц зах зээлийн хувьд аваад үзэх юм бол хорооноос баталсан биржийн буц зах зээлийн үйл ажиллагааны журам, арилжаа хэрэгчдийн холбоо гэж бол байгаа. За би бас танилцуулга ихэнд бол нөгөө ярьж байсан Америк нэгдсэн улсууд бол хоёр одоо хосолсон хяналт зохицуулалтын хэлбэртэй гэдэг. Үнцаас биржийн хороо нь бол яг үндсэн зохицуулч байгууллага байдаг бол FINRA гэдэг одоо энэ байгууллага маань өөрөө гишүүнчлэлтэй хяналт зохицуулалтыг бол ихээс илүү ёс зүйн одоо энэ талаас нь гишүүдтэй бас хяналтыг бол тавьдаг энэ байгууллага. Тэгэхээр манай улсын хувьд бол бас өөрийн зохицуул байгууллага гэж бол байгаа. Энийний нэг маань бол Монголын үнцаасны арилжаагчдын холбоо. Энэ одоо байгууллага маань бол биржийн буцах зээлийн арилжааг зохион байгуулдаг эмчиг үүрэгтэй байгууллага. Тэгэхээр энэ байгууллага маань өөрийн одоо бүртгэлийн журмынхаа дагуу биржийн буцах зээлд гарч байгаа бонд, бусад одоо санхүүгийн хэрэгсэл бүртгэдэг л байх нэ. За тэгэхээр нийтэд санал болгох үнцаас гарах маань гэдэг бол ерөнхийдөө нэг юм 5 үе шаттай бол явагддаг. За тухайн одоо компани маань бол аль одоо зах зээлдээ гарахаа гэдэг бол сонгоно. За бас мөн одоо аль биржээ сонгох вэ гэдэг бол тодорхойлох ёстой. За одоо манай улсын хувьд бол ерөнхийдөө 3 одоо арилжаа эрхлэх байгууллагатай бол байгаа.
За ингээд энэ зах зээл биржээ сонгосны дараа бол Underwriter гэж компани бол байгаа. Тэгэхээр Underwriter компани бол сонгоод энэ компани бол тухайн одоо үнцас гаргагчийн танилцуулгыг бэлдэн одоо наривчсан судалгаа due diligence гэж үгийг хийдэг. За ингээд энэ байгууллага бол илүү гол одоо үүрэгт бол оролцдог. За ингээд холбогдох материал танилцуулга бэлдсэний дараа бол бүртгүүлэх үйл ажиллагаа явагдана. Энд бол хөрөнгөний бирж зохицуулж байгууллагад бол бүртгүүлэх ажиллагаа бол явагдана. За ингээд бүртгэл одоо явагдсны дараа бол тухайн байгууллага маань бол олон нийтэд танилцуулах буюу одоо roadshow гэж үл ярьдаг. Энийг бол хийдэг. За ингээд roadshow танилцуулга хийсний дараа бол захиалга авах процесс бол явагдана. За захиалга амжилттай явагдсны дараа бол за үнцаасны 2 дахь зах зээлийн арилжаа хийгдэн, хуваарлт хийгдэн гэдэг бол ерөнхийдөө нэг ийм 5 үе шат бол явагддаг. За дараагийн слайдн дээр одоо энэ 5 үе шатыг бол ерөнхийдөө бол бас схемчлээд харуул бол илүү ойлгомжтой байх. За энэ слайдн дээр яг хуу манай одоо хөрөнгөний зах зээл дээр нийтэд санал болгон одоо үнцаас IPO компани бонд гаргахад бол ямар процессын дагуу хийгдэж байгааг харуулж байгаа. Тэгэхээр яг саяны 5 үе шатын дагуу л ерөнхийдөө бол явагдана гэсэн үг. За үнцаас гаргагч маань бол одоо тухайн биржээ бол сонгоно. За ингээ бирж сонгосны дараа бол Underwriter компанитай гэрээ байгуулад за үнцаас одоо бүртгэх үйл ажиллагаа бол явагдаж байгаа. За эхний яг одоо хэсэгт бол та бүхэн харах юм бол үнцаасны бүртгэх процессын ажиллагаа нь хийгдэж байгаа. За хоёр дахь хэсэглээ бол ерөнхийдөө бүтээл зөвшөөрөл хийгдлээ. За тэгэх юм бол нөгөө компани маань бол roadshow хийн, өөрийнхөө компанийнхаа одоо IPO их сурталчлан хөрөнгө оруулагчид танилцуулна. За энэ ажиллагаанууд хийгдээд хөрөнгө оруулагчдаасаа одоо хувьцаагаа санал болгоод захиалга аавна. За ингээд иймэрхүү одоо ажиллагаа бол хийгдэж байгаа. За ингээд захиалга хийгдлээ, хуваарлт явагдлаа, хоёр дахь зах зээлийн арилжаа хийгдэн. За ийм одоо процесс бол хийгдэж байгаа. Ерөнхийдөө ийм ажиллагааг бол нийтэд санал болгох ажиллагаа бол ийм одоо схемийн дагуу бол одоо явагддаг бол байх нэ. За бүтээгдэхүүн үйлчлэгээний хувьд бол үнцаасны зах зээлийн тухай хуулиар ерөнхийдөө нэг 11 төрлийн бүтээгдэхүүнэд л манай одоо зах зээл дээр арилжаалах боломжтой байна. Хувьцаа, компани бонд, хөрөнгө оруулалтын сангийн нэгж ирэх, хадгаламжийн одоо бичиг депозитор ресипт гэж үл ярьж байгаа. За хөнгөөр баталгаажсан үнэт цаас, варант, хүмүүсмэс сангийн хэрэгсэл, засгийн газар аймаг нийслэлийн одоо бонд, хадгаламжийн сертификат одоо буюу үнцаасны зах зээл дээр арилжаалагддаг энэ хадгаламжийн сертификат олон улсын санхүүгийн байгууллага болон бусад гэж байгаа. За бусад гэдэг дээр бол санхүү цэцүүлэх хорооны зүгээс за яг зохицуулалттай зах зээлд арилжаалагыг зөвшөөрсөн үнцаасыг бол тогтоох бас юм эрэхтэй. Тэгэхээр энд бол ингээ орж ирсэн тохиолдолд бол ерөөдөө нэг юм 11 нүтгэдэг арилжаалах бол боломжтой бол байх нэ. За бүтээгдэхүүний хувьд бас ингээд аваад үзэх юм бол дөрвөн удаа хэлж байлаа. Хамгийн анхны компани бонд мань бол 2001 онд бол гарч исэн. Хамгийн анхны компани одоо IPO бол 2005 онд бол хийгдчихлээ. За энэ одоо 25 одоо 20 гаруй жилийн хугацаанд бол бас бүтээгдэхүүний төрөлчд бол нэмэгдлээ. Зөвхөн одоо хувьцаа бонд арилжаалагддаг байсан бол бусад төрлийн бүтээгдэхүүнүүд бол одоо бий боллоо. Хөрөнгө оруулалтын сангийн нэгж ирэх, хөнгөө баталгааз үнцаас гэдэг бол ийм бүтээгдэхүүний төрөлчд бол одоо нэмэгдэх чиглэл ирсэн энэ он жилүүдэд. За ингээд ерөнхийдөө 20 оноос бас өнөөдрийн одоо 26 оны нэвтрүүлгийн байдлаар аваад үзэхэд бол за нэг 6 жилийн хугацаанд бол бас 122 одоо шинэ бүтээгдэхүүн бол гарсан байна гэдгийг бол энэ графикаас бол харж болох нэ. За бондын хувьд бол бас олон төрлүүд бол байна. Манай одоо яг зах зээл дээр бол гарцсан. Нийгмийн бонд, доктортой байдлын бонд, ногоон бонд, за төгрөг долларын одоо хоцолсон бонд, за нийслэл маань бас гарлаа. Орон нутгийн хувьд бол хамгийн анх одоо өчигдөр одоо Өмнө Говь аймаг маань бол бас анхдаг зах зээл дээр амжилттай бондоо бол гаргаж санхүүжилтийг бол татлаа. Зэрэгэлтэй бонд гэдэг бол бас бондууд маань бол олон төрөлтэй бол гарч ирж байна. За аймаг нийслэлийн хувьд бол бондыг бүртгүүлэхэд одоо ямар баримт бичиг шаардын гэвэл бас илүү хялбарчулсан аргаар бол бүртгэгдэг. Бонд бүртгэх өргөдөл, иргэдийн төлөөлчдийн урлын шийдвэр, засгийн газараас одоо үнцаас гаргах тухай одоо зөвшөөрлөл авсан байх ёстой. За албан мэдэгдэл бол одоо ингээд бүрдүүлээд л ирсэн тохиолдолд бол за санхүү цуцуулах байгууллагаас минь бол төрөлжүүлсэн гормоор буюу ажлын 10 өдрийн дотор бол бүртгэгдэг. За Underwriter компанитай бол гэрээ байгуулах бол заавал шаарддаг. За энэ бол сонголттой бол байгаа. За зарим нэг жишээг бол аваад үзэхэд бол түрүүн одоо хэлсэнчлэн бол бас нийслэл маань бол 500 тэрбум төгрөгийг бол хөрөнгөний бирж дээр гаргаад бол олон нийтээс амжилттай бол татсан. За өөрийгөө зохицуулах байгууллага буюу биржийн бус зах зээлтэй байгууллага дээр бол дамжуулаад бол 298 тэрбум төгрөгийг бол амжилттай татан төвлөрүүлсэн гэдэг бас ийм одоо
онцлогтой бүтээгдэхүүнүүд бол гарсан бол байх нэ. За ногоон бондын хувьд бас энэ слайдн дээр илүү жоохон дэлгэрүүлээд бас ярихад бол дотоод болон гадаадын зах зээл дээр бол аж ахуйн нэгжүүдийн мэнэс гаргалаа. За энэ слайдн дээрээс та бүхэн бол харж байгаа байх. За ер нь бол одоо банкуд маань бол бас илүү энэ ногоон одоо зах зээл дээр ногоон бүтээгдэхүүн гаргахад бол илүү манлайжуул ажиллаж байгаа. За дотоодын зах зээлийн хувьд бол аваад үзэхэд бол 27 тэрбум төгрөгийг 40 сая долларын үнэтэй одоо энэ бүтээгдэхүүн бол гаргацсан. За олон улсын зах зээл дээр бол ногоон доктортой нийгмийн ингээ 3 төрлийн бондыг гаргасан. Нийт 340 сая ам доллар ингээд хүрсэн. За ингээд дотоод гадаадын зах зээлийг аваад үзэхэд бол 396 сая долларын ингээ бүтээгдэхүүн бол бас гаргаад энэ бүтээгдэхүүн төрлөөр бас илүү эрчимтэй бас юм аж ахуйн нэгжүүд эдүүс нь бол нэмэгдэж байна гэдэг үл чинээс бол харж болох нэ. За ингээд энэ үрээд өнөөдрийн бас миний хөрөнгөний зах зээлийн одоо бүтээгдэхүүн зохицуулалт хэрэгжүүлсэн арга хэмжээгээд бол хичээл маань бол өндөрж байна. За яг нь иргэдийн хувьд бол одоо хувьцаа та бонд одоо сонгож байгаа бол манай одоо түрүүн хэлсэнчлэн 50 үн цасны компани бол байна. Одоо үн цасны компаниуд бол одоо брокер дилерийн компани бол байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ брокер дилерийн компанид та одоо хандаад ямар төрлийн хувьцаа авмаар байгаа. Тэгэхээр энэ компанитай бол та өөрөө бол одоо 50 үн цасны компаниас бол сонгох боломжтой. Тэгэхээр манай яг энэ одоо санхүү цэцүүлэх хорооны вебсайтн дээр бол энэ 50 үн цасны компани бас одоо дэлгэрэнгүй мэдээлэл байдаг. Тэгэхээр энэ чинээс та илүү одоо идэвхтэй арилжаалагдж байгаа, илүү одоо сайн санхүүгийн үйлчлэгээ үзүүлж байгаа гэдэг ийм одоо компаниудаас сонгоод тухайн брокерийн компанийг сонгох хэрэгтэй. За энэ брокерийн компанийг сонгохдоо бол та хамгийн дөрөнд бол тухайн брокерийн компани хэр одоо зах зээл дээр идэвх үйлчлэгээтэй явагдаж байгаа, харилцагчтайгаа одоо ямар харилцаатай байгаа, санхүүгийн үйлчлэгээний хувьд одоо шимтгэл хороон чинь ямар хэлбэртэй ингээд бол та тэрийг өөрөө судалж үзээд брокерийн компаниас сонгоод үн цасны данстай бол та захиалгаа өгөөд шууд одоо арилжаанд бас ингээд орцох боломжтой. Үн цасны данс байхгүй бол брокерийн компаниараа дамжаад бол энэ хувьцаа, бонд одоо хөрөнгө оруулах дамжуулаад бол орох боломжтой бол байгаад байгаа. Бас яг нь ер нь одоо хөрөнгөний зах зээлд оролцоход бол тухайн одоо брокерийн үйлчлэгээний компаниараа та хандаал ер нь бол энэ хүссэн одоо энэ цайны бүтээгдэхүүнээс бас авах арилжаанд одоо оролцох боломжтой бол байгаа. Бас нэг яг нэг зүйлийг тодруулаад хэлчих зүйл зүг баг. Яг энэ бүтээгдэхүүн үйлчлэгээн дээр бол зохицуулж байгуулгын зүгээс бол ямар нэгэн ийм хөрөнгө оруулагчдад иргэдэд бол яг ийм зөвлөгөө бол одоо өгөх тийм эрхүүл байхгүй. Харин энэ брокер үн цасны компанид бол илүү яг энэ хууль тогтоомжоо биелүүлж гинөө, хяналтаа тавьж гинөө, хөрөнгө оруулагчдын үйлчлэгийн эрх ашигыг бол зөрчиж гинөө гэдэг дээр бол хяналт зохицуулт бол тавиад бол явдаг. Тэгэхээр бол иргэн одоо хөрөнгө оруулагчд маань бол брокерийн компаниас сонгоод энэ захиалга одоо өгөөд арилжаанд оролцох бол боломжтой бол байгаа. За дараагийн асуулт. Нас барсан хүний арга гэр хувьцааны ногдол ашиг авч болно гэж байсан. Хэрэгжиж эхэлсэн үү? Энэ юу бүрдүүлэх вэ? За энэ дээр бас энэ 1072 хувьцааг одоо та бүхний бас мэдж байгаа. Одоо энэ хаалттай хувьцаат компани, Эрдэнэс 5 толгой хаалттай хувьцаат компани гэдэг бол байгаа. Тэгэхээр энэ компани маань бол үн цасны төвлөрсөн хадгалах хэмжээний төвд бол бүртгэлтэй. За Монгол улсын иргэд бол өөрийн гэсэн донцтой 2.4 сая иргэд маань бол одоо энэ компаниас одоо бол хувьцааг эзэмшдэг, бас хуулийн этгээдүүд эзэмшдэг. Тэгэхээр яг энэ дээр бол би одоо ямар нэг албан ёсны одоо бас байр суурь өгөх боломж байна. Саяхан бол яг энэ яг иргэний бас асууж байгаатай холбоотойгоор бол энэ засгийн газрын бас энэ шийдвэр гараад явж байгаа юм байлээ. Илүү одоо дэлгэрэнгүй тодорхой бас энэ болоод бол явах бах. За энэ шийдвэрээр бол засгийн газрын одоо шийдвэрээр бол одоо ялангуяа энэ нас барсан иргэдийн хувьд тухайн одоо үр хөвгтдээ гэр бүлийн хамаатан садантаа бас энэ өвлүүлэх боломжтой болох талаар бол юм шийдвэр гаргаад бол явах юм байлээ. Тэгээ яг албан ёсны юм шийдвэрүүд нь тодорхой болоод ирэхээр бол энэ компани дээр бол та бүх Эрдэнэс 5 толгой компани одоо үн цасны төвлөрсөн хадгалах хэмжээний төв дээр биеэр очиод бас одоо энэ хувьцаагаас өвлүүлэх авах одоо энэ эрх нь бол нээгдээд бол явах гэж бол мэдээлэлтэй бол байна. Нөгөө цэнхэр ягаан таслбар байдаг шүү дээ хүн болгонд тий. Тэгэхээр энэ цэнхэр ягаан таслбараа яаж хөөцөлдөж авах вэ л гэж. Энэ дээр бол яг хоёр одоо бас ийм арга хэлбэр бол байгаа тань. Одоо үн цасны төвлөрсөн хадгалах хэмжээний төв гэж бол байгаа. Одоо хамгийн түрүүнд бол иргэдийн зүгээс одоо юу гэвэл энэ үн цасны төвлөрсөн хадгалах хэмжээний төв дээр бол одоо ирээд биеэрээ ирээд бас яг энэ
өөрийн данстай байна уу? Хэрвээ данстай болвол тухайн үед одоо ямар компани цэнхэр ягаан тасалбар байсан, өөрийнх нь нэр дээр нь байна уу гэдгээ шүүгээд бас ямар брокерийн компаниар одоо дамжуулаад энэ данс нь нээгцэн гэдэг бол ихэнд бол тодорхой болгоод тодруулах нь зөв баг. За ингээд энэний дараагаар бол тухайн одоо брокерийн компани дээр бол очиж үзээд за яг энэ цэнхэр ягаан тасалбараар одоо бол өөрийнх нь одоо өмчлөлтөөр одоо хувьцаа байна уу гэдгийг тодруулаад үзэх хэрэгтэй. Хэрвээ одоо тухайн эзэмшигчдэр одоо байгаад байтал зөвшөөрлгүйгээр нь ч юм уу өөрийн мэдлэгөөр нь зарсан одоо ийм асуудал байх юм бол яг энэ өөрийн одоо дансны хуулаг гавал аваад бас энэ манай сонгогдсон хорон дээр бол яг ялангуяа бол энэ янз шалгалтын газар байна бол өргөдөл гомдлын бол аль бол ажилдаг. За энд бол хандаад энэ өргөдөл гомдлоос гаргаад явах бол бас ийм боломж бол байгаа. Дараагийн асуулт. Хувьцаа эзэмшигчийнхаа эрхийг хэрхэн хамгаалж байгаа вэ? За өнгөрсөн хугацаанд хохирогчдынхаа эрхийг өнөө хүртэл хангаагүй байгаа. За ялангуяа технологийн компанийнхаа үйл ажиллагаанд хэрхэн технологийн апдейт хийж байгаа вэ гэдэг энэ талаар мэдээлэл өгнө үү гэсэн. За энэ хувьцаа эзэмшигчдийн асуудал яалчгүй бас их тавигддаг. Тэгэхээр бол яг миний хувьд бол би одоо яг нөгөө үнцаасны газрыг бол одоо буюу өргөний зах зээлтэй холбоотойгоор л бас зарим мэдээлэл өгөх боломжтой байна. Тэр өөрөө санхүү цэцэл хороо маань бол зөвхөн одоо хөрөнгөний зах зээлээс гадна бол нийт 11 салбарыг бол хариуцж байгаа. Тэгэхээр энд бол одоо тухайн салбарын одоо яг хяналт зохицуулалт ямар байгаа гэдэг бол манай нэг хяналт шалгалтын зохицуулалтын газар бол ажиллаж байгаа. Тэгэхээр яг энэ байгууллагаас газраас маань бол яг аль биесны бас юм байр суурь бодлоготой бол байгаа. Зөвхөн яг өөрийнхөө зүгээс бас өнцгөөс бас мэдээлэл өгөөд яг энэ асуултны хувьд бол бас хариулахад бол зохицуулах байгууллагаас нь бол бас энэ яг хувьцаа эзэмших хөрөнгө оруулагчид үйлчлүүлэгчдийн эрх ашиг хамгаалах тал дээр бол ер нь л одоо өөрийн одоо хуулиар олгогдсон эрх хэмжээний хүрээнд бол холбоотой гарга хэмжээг авч одоо хамгаалах талаар бол ажилласаар ирж байгаа. За яг үнцаасны салбар хөрөнгөний зах зээлтэй холбоотой яриад үзэхэд бол ялангуяа энэ IPO хийж байгаа компани за хийхэд тавигдж байгаа шалгуурыг одоо тавьдаг энэ үнцаасны бүртгэлийн журам гэж бол байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулагчдын бас эрх ашиг хамгаалалттай холбоотой хамгийн нэг чухал зүйл бол мэдээллийн ил тод ойл байдаг. Мэдээлэл хэр сайн хүрэж байгаа юм бэ? Хөрөнгө оруулагчдад одоо үнэн зөв мэдээлж гин үү? Үйл ажиллагаагаа тайлгнаж гин үү? Санхүүгийн тайл нь одоо ил тод байна уу гэдэг л тавигддаг. Тэгэхээр энэ үнцаасны бүртгэлийн журмыг бол бид нар илүү олон нийтээр бас чиглэсэн мэдээллийн ил тод байдлыг бол тавигдах шаалгуудыг бол өндөрсгөж маягтжуулж өгсөн. Тэгэхээр одоо энэ биржид бүртгэлтэй компаниуд, IPO гэсэн компаниуд бол хөрөнгө оруулагчдад үнэн зөв мэдээлэл өгөөч. За энэ мэдээллийн ил тод байдлыг бол шалгуурыг бол өндөрсгөөд одоо тавигдж бол ирж байгаа. За мөн одоо түншлэн бол энэ компани засаглал гэж бол тавигддаг. За тэгэхээр орооны зүгээс бол энэ компани засаглалын кодекс бол бас одоо шинжилсэн байгаа. Тэгэхээр энэ одоо эрх бүхий этгээдүүд буюу одоо компани тууз байна. За гүйцэтгэх удирдлага энэ этгээдүүдийн мэн бол одоо үйл ажиллагаа ил тод байдал хөрөнгө оруулагчдаас үнэн зөв мэдээлэл өгч ийн гэдэг гол одоо шаардлагын засаглал байгаа. Тэгэхээр энэ засаглалын бас шаардлагуудыг бол шинжилж байна. За ер нь хувьцаа эзэмшигчдийн бас нэг гол чухал бол нөгөө хуралдаа оролцож гин үү? Хуралд орлох болцоо нь хэр вэ гэдэг бол асуудал тавигддаг. Тэгээрс энэ хувьцаа эзэмшигчдийн хурлын зар өгч юмыг бол шинжилсэн. За одоо хөдөө орон нутагт байдаг ялангуяа иргэд бол одоо хөдөө орон нутгаас Улаанбаатар ирээ хувьцаачтай хурлын болдог бол ирэхэд бас хүндрэлтэй, чирэгдэлтэй байдаг. Тэгэхээр энэ хувьцаачтай хурлаа одоо цахимаар хийх, одоо мэдээллийн технологи ашиглаад цахимаар одоо зохион байгуулахын боломжийг үл нээж өгсөн. Ингэснээр хөдөө орон нутгатайгаа иргэд одоо хувьцаа эзэмших байна бол бас учирч байгаа хүндрэл нь одоо багасах тийм. Одоо байгаа газраасаа цахимаар одоо хуралдаа оролцоод мэдээлэл авах, саналаа хэлэх. За энэ одоо боломжийг нь бол одоо нэмэгдүүлж одоо бий болгосон байгаа даа. За дээр нь бол хувьцаа эзэмшигчд маань ялангуяа жижиг хувьцаа эзэмшигчид хувьцаа эзэмшигчтэй хурал одоо санал өгөхөд бол одоо эргэц нь бас одоо хэмжээ нь хүрдэггүй. Тэгэхээр бол энэ олон улсад бол ер нь ямар арга хэмжээ одоо юм бол компани засаглалын одоо кумулятив одоо арга гэж бол байгаа санал өгөх. Тэгэхээр энэ бас журмыг бол бид нар бол батлаад тэр энэ одоо жижиг хувьцаа эзэмшигчид одоо тоон одоо нэмэгдээд санал өгөх юм боломжийг нь одоо бий болгосон бол байгаа даа. Тэгэхээр бол ер нь бас одоо өөрийн одоо олгосон эрх хэмжээний хувьд бол энэ эрх ашиг хамгаалах зүйлээр бол одоо дээрх одоо журмуудыг одоо батлаад эрх зүйн орчныг тодорхой болгохоо дээр нь одоо хувьцаа эзэмшигч хувьцаат компанид бол холбогдох шаардлагуудыг үргэлээд бас энэ ер нь одоо мэдээллийн зөв хүргэж гин үү
гэдэг тал дээр бол ийм онцгой анхаарал бас ийм арга хэмжээ авч ажиллаж байна. За хувьцаа бонд хоёрын ялгааг тайлбарлаж өгнө үү гэж байна. Өгөөж эрсдлийн хувьд аль нь өндөр вэ? За энэ бас их зөв асуулт байна. Тэгэхээр нөгөө бүтээгдэхүүн яриа л гэдэг. Тэр ер нь бол хувьцаа бонд гэдгийг бас ер нь ямар утгатай гэдэг нь бол тодорхойлох нь бол зөв. Тэгэхээр ер нь эрсдлээр нь одоо аваад ер нь яг хувьцаа гэдэг маань бол за компанидор одоо жишээ олгоод үзье. Илүү одоо бодтой жишээ болгоход бол Апон хувьцаат компаниуд л аваад үзье. Тэгэхээр Апон хувьцаат компани нь бол өөрөө одоо тухайн компани бол өөрийнхөө одоо хувьцааг бол олон нийтэд бол гаргаад за биржид бүртгэлтэй бас энэ компани бол байгаа. Тэгэхээр хувьцаа гэдэг маань бол нэг талаас юу гэлж байгаа юм гэх юм бол тухайн хувьцаанд одоо хүн хөрөнгө оруулах юм тухайн компани хувьцаа эзэмшиж болдог. Хувьцаанд хөрөнгө оруулснаар. За дээр нь бол хувьцаа гаргана гэдэг бол нөгөө талаараа бас санхүүжилт одоо мөнгө хөрөнгө оруулагчдаас татж байгаа. Тэр тухайн компанид ямар ашигтай гэх юм бол за хувьцаа гаргах замаар одоо нэг 100 сая төгрөг татлаа гэж үзэхэд бол 100 сая төгрөгөө буцаагаад одоо нийлүүлэх өөх одоо үүрэг хүлээхгүй өөрөөр хэлбэл тухайн компани маань хувьцаагаа гаргаад өөрийнхөө компани одоо хувь нөөц хөрөнгийг нэмэгдүүлээд татсан хөрөнгөөр мэдээж хэрэг үйл ажиллагаа хөрвүүлэх бизнес явуулах одоо зарцуулаад бол явж байгаа. Тэгээ буцаагаад одоо татсан хөрөнгө бол өгдөггүй, үүрэг хүлээхгүй. Тухайн компани л өөрөө хөрөнгө нэмэгдээл үйл ажиллагаанд явна. Тэгвэл нөгөө талдаа ямар ашиг одоо өгөөчтэй гэх юм бол тухайн компанид одоо хөрөнгө оруулаад хувьцаа эзэмшиж болвол хувьцааг нь худалдаж авал хувьцаа эзэмшиж болж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл тухайн компани одоо өмчлөгч болно гэсэн үг. Тэгээд хувьцаа эзэмшдэг хуралдаа оролцох, санал өгөх ийм одоо онцлогтой байгуул компани бонд гаргах юм бол бонд гаргана гэдэг нь бол өөрөөр хэлбэл тодорхой хугацаанд тогтоосон хэмжээтэй, тогтоосон хүүтэй хугацааны эцэст татсан дүнгээрээ хүүгөө төлөөд нэмэгдүүлээд одоо буцаагаад одоо эргүүлж төлнө гэсэн үг гэдэг ийм онцлогтой санхүү эрсдэл бол байгаа. Өөрөөр хэлбэл бондон дээр одоо жишээ аваад үзэх юм бол одоо зээл гэсэн үг, банкнаас зээл авдагтай адилхан. Тэгэхээр бол хувьцаа бондын ялгаа бол нэг ийм байгаад байгаа. Тэгэхээр тухайн компани бонд гаргана гэдэг нь бол үр төлбөр нэмэгдээс биш бол тухайн одоо компани өөрөө хөрөнгөд одоо нэмэгдэх хувьцаанд нь бол тоо бол нэмэгдэхгүй. Тэгэхээр одоо та одоо жишээ нь бондын авлаа гэх юм бол хувьцаа эзэмшиж болохгүй. Яг бол энэ бол зүгээр л одоо банкны зээлтэй адилхан өрөөл нэмэгдээл өөрөө авч ийн гэсэн үг. Тэгээ буцаагаал төлөх үүрэгтэй. Тэгэхээр бол нэг ийм ялгаад бол байгаад байгаа. За эрсдлийн хувьд аваад үзэх юм бол хувьцаа нь илүү эрсдэлтэй, бас өндөр өгөөжтэй. Бондын хувьд бол илүү эрсдэл бол бага. Тэгээ хөрөнгө оруулагч бол хэрвээ эрсдлээ одоо жигэнж үзээд за илүү одоо эрсдэл бага, тогтмол өгөөж өгөх одоо энэ оруулыг бол бондыг бол сонгох нь бол зөв баг. За тэгэхээр ийм одоо ялгаатай юм бол бүтээгдэхүүн хэрэгсүүлэл байгаад байгаамаа. Хэдээс дэш хувьцаа авбал санал өгөх хэрэгтэй болдог вэ гэж байна. Одоо жишээлбэл хувьцаа авал бас өгөөчтэй гэж яриад байна шүү дээ, тий. Тэгээ бас санал өгөх хэрэгтэй гэж ярьсан болохоор. За энэ яг нөгөө санал өгөх юм ярьж байна. Ер нь бол хувьцаа маань бол нэг хувьцаа бол одоо нэг л саналын хэрэгтэй. Тэгэхээр та нэг шиг хувьцаа эзэмшиж чинь үү, 5 шиг хувьцаа эзэмшиж чинь гэдгээс үл хамааран компанийн хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцоод санал одоо өгөх бүрэн мөл хэрэгтэй. Зүгээр 5%-аас одоо дээш хэрэг та хувь эзэмшдэг бол компани одоо нөгөө төлөөлөл өдөртөх зөвлөл гэж бол байгаа. Тууц гэж бол нэршдэг. Тэгэхээр тууцад нь одоо өөрийн одоо хүнийг одоо санал болгох, тузын гишүүнд одоо нэр дэвшүүлэх. За ийм одоо эрх нь бол 5-аас дээш хувьтай бол одоо нээгддэг. Тэрнээс биш бол ерөнхий одоо тухайн компани хувьцаа эзэмшигчдийн хуралдаа оролцоод саналаа өгөх энэ бүх эрх нь бол бүгд бол одоо нээлттэй бол байгаа. За орон нутгийн гаргасан биржийн бус зах зээл дээр гаргаж байгаа бондод ямар татвар төлөх вэ? Жишээ нь Өмнө Говь аймгийн хувьд бол 16% хүүтэй бондын орлогоос ямар татвар төлөх вэ? Засгийн газраас гаргасан бондод татвар төлдгөө, орон нутгаас гаргасан бондод мөн адил үү? За энэ бас их ер нь бол зөв сонирхолтой бол асуулт бол байна. Тэгэхээр бол татварын тухай хууль дээр холбогдох одоо нэг заалтууд бол мэдээж ирүүл байгаа. Тэгэхээр засгийн газрын бонд нийслэлийн хувьд бол татвараас бол чөлөөлөгдөж байгаа бондын хүн бол за аймгийн хувьд бол бас яг энэ татварын хувь дээр бол за хүн бол одоо яг ийм чөлөөлөгдөх талаар бол одоо бас яригдж байгаа юм байлээ. Тэгэхээр бол энэ бол засгийн хувьд бол бонд нь бол чөлөөлөгдөд явдаг. За бонд аваад ирсэн тохиолдолд байгаа юу?
хэрвээ эрсдэл гарвал хаана яаж хандах вэ? Гомдлоо хэрхэн барагдуулах вэ? За одоогоор биерж болон биежин буцах зээл дээр одоо аж ахуйн нэгжүүд бол бонд бол гаргацсан байгаа. Тэгэхээр энэ гаргацсан бондтой холбоотойгоор бас ямар нэгэн хөрөнгө оологчдоос бол одоо гомдол бол гараагүй байна. Ямар нэгэн бас юм одоо эрсдэл гэж үл ярьдаг. Одоо өөрөөр хэлбэл нөгөө бас энэ олон улсын жишээгээ тавал дефолт гэж үл ярьдаг. Тэгэхээр ийм одоо альва эрсдэл бол гараагүй байна. За цэнхэр айгаан тасалбараа иргэн өөрөө заавал байж шалгуулах уу? Улаанбаатар хотод байгаа гэр бүлийн хүнээ явуулаад шалгуулж байж болох уу? Цэнхэр айгаан тасалбараар авсан хувьцаа дутуу байсан үүнийг хаана хандаж шийдвэрлүүлэх вэ? Аваагүй байхад та одоо гарын үсэг зураад авсан гэж гарч байх юм аа. Энийг хэрхэн шалгуулах вэ гэж. За энэ бас дөрүүчийн оролцогчийн маань бас асуулттай бол ер нь давхцчих. Тэгэхээр бол одоо яг өөрийн өмчлөлтөөр одоо нэртэй бас үн цаас хувьцаагаа бол өөрийн биеэрээ бас ирээд энэ үн цаасны төвлөрсөн хадгаламжийн төв гэж бол байгаа. Тэгэхээр энэ одоо байгууллага дээр ирээд одоо шалгуулад аль брокертоор одоо данс нэгдээд энэ цэнхэр ягаан тасалбар нь бүртгэлтэй байсан гэдгийг шалгуулах хэрэгтэй. За тэгээд энэ одоо өөрийн одоо зөвшөөрлгүйгээр зарагдсан одоо ийм асуудал байх юм бол за манай энэ хян шал зохицуулалтын газрын одоо өргөдлөг гомдлын алба гэж бол байгаа. Энд бол бас та хүсэлтээ гаргаад одоо яг ямар учиртай байсан гэдэг бол одоо тодруулаад явах боломжтой. За ингээд энэ тохиолдолд бол манай энэ одоо албанаас бол дараагийн одоо бас холбогдох чиглэл заавар өгөөд бол явдаг. За Эрдэнэс 5 толгой 1070 орох хувьцааг өвлүүлэхэд 2012 оноос өмнө нас барсан хүнийх өвлөгдөх үү? Хувьцааг өвлүүлэхэд. За энэ одоо бас түрүүчийн л одоо оролцогчтой маань бас асуулт бол илүү бас давхуцж байна. Тэгэхээр бол одоо яг түрүүн бас бол хэлсэн. Ер нь Эрдэнэс 5 толгой одоо хувьцаат компанитай холбоотой яг ялангуяа энэ өвлүүлэгтэй холбоотой асуудал дээр бол засгаас маань бол одоо ийм дотроо ийм шийдвэр бол гаргасан. Одоо энэ холбогдох тогтоол шийдвэр нь бол илүү албачаад бол явах бах. Тэгэхээр энэ одоо шийдвэрүүд нь бол албачаад олон нийтэд ил боллоод эхлэхээр бол та бүхэн маань бас энэ үн цаасны төвлөрсөн хадгаламжийн төв дээр ирээд бас энэ холбогдох хүслүүдээ гаргаад одоо шийдвэрлэлд явах бол боломж нь болоод нэгдэх баха. За банк бус санхүүгийн байгууллагын зээлийн тооцоол бодох аргачлалд хяналт тавьдаг уу? Энэ аргачлалд хяналт тавих шаардлагатай байна. Маш их өндөр хөө бодож байна гэж. За яг одоо миний хувьд бол бас энэ өөр салбарын өөр одоо холбоотой хичээл заавар заасан болохоор бол энэ дээр одоо манай одоо банк ус санхүүгийн байгууллага гэж одоо энэ бодлогын газар л байдаг. Тэгэхээр энэ байгууллага маань одоо яг энэ банк ус санхүүгийн байгууллагуудын хяндаг бас бодлогын нийтэд одоо газар болохоор бас яг миний хувьд бол энэ өөр одоо байгууллагын өөр салбарын бас асуудал дээр бол холбоотой мэдээлэл өгөх боломж алгаа. За 1072 хувьцаа битэг үлгээрээ 1072 хувьцаа хүүхдийн хувьцаа ороогүй байна. Ямар дугаараас тодруулах вэ? Холбоо барих. За энэ хүүхдийн хувьцаа гэдэг бол бас энэ ноогдлшигтай бас холбоотой байж л магадгүй юм одоо. Тэгэхээр бол ер нь энэ үн цасны төвлөрсөн хадгаламжийн юм одоо төв байгаа. Тэгэхээр Эрдэнэс 5 толгой одоо манай 2.4 сая иргэд мөн л данстай. За 5 тол Эрдэнэс 5 толгой маань одоо ноогдлшиг дараахаар бол энэ дансанд нь ордог. Тэгэхээр та бүхэн маань болвол энэ хамгийн дөрөнд бол энэ үн цасны төвлөрсөн хадгаламжийн төв гэж бол байгаа. Тэгэхээр энэ байгууллагатай хандаад бас энэ байгууллага маань бол албан ёсны захим ууцтай байгаа. Тэгэхээр дамжуулаад холбогдох дугаараар мэдээлэл бол аваад явах нь зөв баха. Цэнхэр ягаан тасалбар тухайн үед нэг компанид өгөөд нөгөө компани маань дампуурсан. Шалгуулахаар гарч ирэхгүй байгаа тохиолдол яах вэ? Хэрхэн хаана хандах вэ? За ер нь бас энэ цэнхэр ягаан тасалбартай олон одоо асуултууд бол байна. Тэгэхээр ер нь доорч гэсэн бас нэлийн асуултууд бол байна. Тэгэхээр ер нь нэг базаад яг нэг хариулт хэлсэн зүг баха. Түрүүн бас дахиад хэллээ. Энэ та бүхэн маань бол энэ ер нь бол яг ийм гол одоо асуудал бол гардаг аа. Тэгэхээр үзээсээ төвлөрсөн хадгаламжийн төв байгуулалт маань ихэд бол хандаад ер нь яг энэ өөрийн одоо данстай байна уу? Дансанд нь бол одоо тухайн үед цэнхэр ягаан тасалбар энэ брокерийн одоо пүүсүүд гэж бол байсан. Одоо дээр үе энэ ялангуяа өмчөвчлөлт 90-ийн онд бол тэгэхээр энэ ямар одоо пүүс дээр одоо данстай байсан
Цэнхэр ягаан тасалбар аль компани цэнхэр ягаан тасалбар одоо хувьцаанд байсан гэдгийг шүүж үзээд холбогдох одоо тодорхой хуулгаа авах хэрэгтэй. За ингээд ямар нэгэн зөвшөөрлгүйгээр гарын үсгүйгээр одоо ингээд зарсан, бүсүүд нь зарцсан ийм одоо тохиолдлууд байх юм бол холбогдох мэдээлэлээ одоо бас тодруулаад за энэ манай одоо үрдэл гомдлын албанд бол хандаад за тэгээд үрдэл гомдлын одоо албаас маань бол тухайн одоо брокеринг компаниудад бас хандна, чиглэл хөргүүлнэ, бас холбогдох мэдээлэл авъя гэд. Ингээд батаас энэ яг ямар одоо хэлбэрээр шилжчихсэн байна уугүй гэдэг бас шүүлгээд энэ тодорхой одоос ингээ мэдээлэл ер нь бол авчих бол боломжтой байгаа шүү. Цэнхэр ягаан тасалбарын чиглэлээр маш их асуулт байна. Сая нэлээд бас тодорхой хэллээ тий. За түрүү нэг асуулт байсан. Өмнөгөө аймгаас гаргасан бонд дуусчихсан уу гэдэг нэг асуулт. За өмнөгөө аймгийн бас бонд маань бол анх удаа бол гарч байна. Ялангуяа энэ аймагаас бол анх удаа бол гарлаа. Монгол улсын түүхэнд бол энэ бас бүтээгдэхүүний төрөлжилт бол илүү сайн явагдлаа. За ер нь нэг их өнгөчтрийн байдлаар бол та бүхэн бас энэ хөрөнгөний биржийн одоо мэдээлэл сайтнаас ороод бол үзээд дэлгэмгүй мэдээлэл авах боломжтой. Тэгээд арилжаа нь бол бас амжилттай явагдаад бол дууссан байлээ. За тэр үнэн цаасны төвлөрсөн хадгаламжийн төвийн бас нэг утас хаягийг бас энэ мессенжер дээр бичсэн байж байгаа. Та бүхэн бас тэндээс ороод аваад бас тийм мэдээлэл авах нь зөв тийм. Нээл хаяг сайт гэдэг холбоо ярих бүх мэдээллийг тавьсан байгаа. Ингээд Эрдэнэс 5 толгойн хувьцаа хизээ нийтлэлтэй арилжуулагдах вэ гэж. За энэ мэн бас илүү бас их зөв асуулт тийм. Тэгэхээр Эрдэнэс 5 толгой маань бол бас төрийн бас мэдлийн бол байгаа даа. Тэгэхээр энэ дээр бол засгийн газар одоо улсын хурлаас холбогдох шийдвэр гараад ирсэн тохиолдолд бол энэ компани маань бол одоо түрүүн нэг IPO гэж үл ярьдаг. Энэ дагуу IPO хийгээд тэгээд одоо бүртгүүлээд энэ биржтэй бас энэ бүртгэлтэй бол боломж нь бол нэгнэ. Тэгэхээр бол энэ дээр засгийн газар одоо улсын хурлаас бол холбогдох шийдвэр бол гарах бол одоо хэрэгтэй ёстой л байгаа даа. За хамаагүй. Ер нь дүүрэг сум бонд гаргаж болох уу гэнэ? За дүүрэг сум бол бонд гаргаж болохгүй. Тэгэхээр энэ хуулиараа бол засгийн газар аймаг нийслэл одоо гарах боломж бол байгаамаа. За хамгийн цэнхэр тасалбарын 186 хувьцаа байгаа. Одоо түүнээсээ ашиг хүртэж болох уу? Ер нь бол албаагчдад маш их л хувьцаа. Тийм, ер нь их цэнхэр ягаан тасалбартай бас хөдөө орон нутагт маань бол олон иргэд байна. Тэгэхээр энэ яалчгүй бас энэ бол чухал одоо асуулт байна. Тэгэхээр танд өөрөө одоо бас би түрүүн хэлсэн. Яг өөрөө аль брокерийн одоо компани дээр данстай байна. Тэгэхээр цэнхэр ягаан тасалбарч аль компани хувьцаа байна гэдгээ бол шүүгээд дансны хулгайлт та одоо мэдээд авах нь бол зөв. Ингээд энэний дараагаар бол та тухайн компани одоо хувьцаанаас бол хэрвээ ноогдол шиг тухайн компани өгч байгаа бол энэ бас өгөөж бол өртөөд явах бол нээлттэй боломж нь бол байгаа. За ингээд өнөөдөр маш идэвхтэй оролцогчдоо тэг мэдээллийг дэлгэрэнгүй өгсөн одоо энэ хатар ахлах референттэй бас их талархал дэвшүүлээ. За та бүхний бас маш их асуултууд ирээд байна. Энэ асуултуудыг бас нэгтгэж агаад нэгдсэн хариултыг бас дараагийн 7-4-10 дээр бид бүхэн бас мэдээлэх болно. Мөн энэ талаар мэдээллийг авч чадаагүй албаагчдад бас манай YouTube одоо энэ бичлэг маань үлдэж байгаа. Тэгэхээр үүнээс бас нөхөж үзэх боломжтой байгаа шүү. Ингээд та бүхэнд маш их баярлалаа. За дараа дахин уулзъя. Баярлалаа.